Та хуурай хагарсан арьс, дерматит, загатнах, арьсны мөөгөнцөр, экзем эсвэл эдгэрэх боломжгүй байнгын цагаан хорхойноос болж зовж байна уу? Загатнах нь таныг сэрүүн байлгадаг, арьс гуужиж харилцах үед өөртөө итгэх итгэлээ алддаг уу? Одоо та загатнаа хурдан намдааж, хүчтэй бактерийн эсрэг үйлчилгээтэй, гэмтсэн арьсыг үр дүнтэй нөхөн сэргээх үйлчилгээтэй, дээд цэргийн найрлагаар тусгаалan боловсруулсан Японы арьсны эмчилгээний тостой боллоо. Бүтээгдэхүүн нь загатнах, дерматит, хуурай, хагарсан арьс, улаалт, цагирган хорхой, экзем зэрэгт үр дүнтэй байдаг. Олон хүмүүсийн боддог арьсны өвчнг бүрэн эмчлэх боломжгүй гэж үздэг. Хэрэглэснээс хойш ердөө 3 хоногийн дараа загатнах, таагүй мэдрэмж алга болно. Мөн 7 хоногийн дараа арьсны гэмтсэн хэсгүүд сэргэж, нөхөн төлжиж, толигор, эрүүл болж, хар толбо, сорви үлдээлгүй, дахин үүсэхээс сэргийлнэ. Байгалиас бүрэн гаргаж авсан найрлага нь аюулгүй, хоргүй, химийн хорт бодис агуулаагүй. Үүний ачаар тос нь бүх төрлийн арьсанд, тэр дундаа эмзэг арьсанд тохиромжтой, хэрэглэхэд цочрол, наалдамхай үүсгэдэггүй. Энэхүү бүтээгдэхүүнийг Японы тэргүүлэх арьсны эмч нар санал болгож, сая сая хэрэглэгчдийн итгэлийг хүлээсэн. Тэргүүлэх арьсны эмч нар зөвлөж байна. Эхний 100 худалдан авагчид 50 хямдралтай, 1 г 1 г үнэгүй, 2 г авбал 2 г үнэгүй..